засаг хурлын сонгуулийн 68 дугаар төргийн 5 6 7 9 21 дугаар хороод нэр дэвшигч оргил худалдааны төвийн гүйцэтгэн байгуулагч Ганбаатарын сонгуулийн сурталчилгааны ажил амжилттай үргэлжилж байгаа нь иргэд олноор хүрэлцэн ирснээс харагдаж байна. Өчигдөр тэрээр Баянгол дүүргийн 5 6 дугаар хорооны иргэд сонгогчдынхаа аж байдалтай бүрэн танилцаж хүсэн асуултанд хариулдагч иргэд сонгогчид сэтгэгдлээ чөлөөтэй илэрхийлж байна юм а. Жамлын Ганбаатар нь манай Баянгол дүүргээс нэр дэвшиж байгаа дэвшигч юм а. Тэгээд нэр дэвшигч юм байгаа ма. Энэ дүүргтэй өөр ажиллаж амьдар түгэн уучраас Артүмнийхээ аж байдлыг сайн мэдэх хүн хийх хийж бүтээх байхаа гэсэн итгэл төгс би Ганбаатарыгаа дэмжиж байна. Оргилын Ганбаатарыг мэдэхгүй хүн гэж байхгүй шүү дээ. Баянголчууд ялангуяа баянголчууд би өөрөө Баянголын 6 дугаар хорооны иргэн Ганбаатар нэрлэг шивэр дэмжиж байгаа хөө да. Залуу хүний хөө. Энэ хүн бол улсдөө доорх хүн зүйтэй гэж бодож байна. Би Баянгол дүүрэгт ажиллаж амьдардаг. Их хурлын Улсын их хурлын 68 дугаар төөрөгт нэр дэвшиж байгаа Жамлын Ганбаатарыг урд нь Баянгол дүүргийн засаг даргын зөвлөх нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өндөр хариуцлагатай ажил хашиж байсныг бас мэдж байгаа. Тийм одоо ингээд Улсын их хурл гарвал Жамлын Ганбаатар Баянголч дүүрэгтэй болон Улсын их орондоо бас их л зүйлийг бүтээн гэдэгт би итгэж байна. Баянгол дүүргийн иргэд Улсын их хурлын 68 дугаар төрөхт нэр дэвшиж байгаа Жамлын Ганбаатарыг дэмжинэ гэдгээ илэрхийлж байна.